Байна. Яг Улаанбаатарын хотыг чимж байгаа хүн энэ зуны бүтээн өдрөөс нь хотын нугуул руу биш, замын нугуул руу. Энэ бол үнэхээр бодит. Одоо хүний нүдэнд харагдахаар хүний амьдрал хамгийн ойр юм усны юм шийдэл юм байна. Яг тэрүүнтэй адилхан ийм зоригтой бүтээн байгуулалт хийх юм бол бид нар зоригтой гүнзгий хийх хэрэгтэй. Жишээлбэл, би хот төгжүүлэлт биш ээ, цэцэрлэгжүүлэх тухайн 6.1 тэрбум төгрөг суулгаад байна л да. Энийг энэ жил тухайн нэг зориг гаргаад, дараа жил энэ ажлыг хийхгүйгээр, 100 зүлэг тавихгүйгээр дараа зунтаа бодвол яасан гэсэн санал гэдэг. Зундууд бид нараа би Улаанбаатарт ганцхан гарч байв. Зам цааны чөлөөтэй бид нар байгалийн сайны хөдөлгөөнд гараад, агаар гараад дэмжиж штэ. Улаанбаатарын дүндөө заяа энэ мянган сайн хэсэг хэрэг заяа. Тэр бол миний сэтгэлд нөлөөлөх нэлээд. Нөгөө нэг асуудал. Та түн сая хэлээд энэ 9.5 тэрбум төгрөгийг нөгөө шагналын сан суулгаж байгаа юм шүү дээ. Тэгэхээр энд нэг тийм өнөөдөр ажил төрд ажиллаж байгаа хүмүүс нэг тийм шагналын шагнал дэс сэтгэлтэй болчих гээд байна гэдэг байна л да. Шагналгүй бол би ажиллаж чадахгүй гэсэн. Тийм учраас төрд ажиллаж байгаа хүмүүс хаацдаг бол төрд ажиллаж гэсэн мянган зоожиж шүү дээ. Чи энэ цалинтайгаа санд одоо юу вэ? Энэ цалингаа өгөн зөвшөөрөөд ажиллаж чадах юм бол чи наа ажиллаа гэсэн. Ийм санд оруулаад одоо бид бас нэг юм чадчих шүү дээ. Хамгийн сүүлийн манай нийслэл нэрсэн том асуудал байгаа. Энэ бол утааны асуудал. За, энэ бол би бас нэг тийм санал дутуу явж байгаа. Асар хэмжээний мөнгө бид нар утаанд зарцууллаа. Үр дүн багатай гэдэг талаар би явж байгаа. Тийм учраас энэ одож байгаа мөнгө яг одоо гэр хорооллын дахин төлдөг шүү дээ. Утааг шийдэх асуудал нэг л байна. Санаа түрүүн гэсэн тэр гэр хорооллын хүмүүсийг барилгажуулах. Тэгэхээр ийм тийм асуудалтай энэ мөнгө зөрөгтэй оруулаач. Одоо бид өшөө хэмнэх суух хэрэгтэй биш. Гэсэн ийм санал хэрэгтэй. Нөгөө нэг санал нөгөө энэ сая татврын алба дээр гарсан асуудал. Энэ нийгмийн авилга